Амар мэнд амгалан сайн байна уу? Нялга уулааран овоглосон Нялга Баянжаргалан сумаас Монголын адуучдын холбоо, Монгол адуучдын энтертейментийн уран бүтээлчид Төв аймгийн Баянжаргалан сумын адуучдын холбоотой хамтарч Бэлгийн үлрэгийн тооллын 17 дугаар жарны модон могой жилийн зуны тэргүүн сарын шинийн 18-ны өдөр буюу Аргын тооллын 2025 оны 6 дугаар сарын 14-ний өдөр Баянжаргалан сум Улаан ухаан 2 дугаар баг Гашуун гэдэг газар зохион байгуулагдсан Баянжаргалан сумын аварга шалралт адуучин тэмцээнийг бүрэн эхээр нь бэлтгэн хүргэж байна. Энэхүү сумын аварга шалралт адуучин тэмцээнийг Баянжаргалан сумын адуучдын холбоон тэргүүн Пүрэв Дашийн Мөнх-Эрдэнэ санал санаачлагаар өргөн дэлгэр амжилттай зохион байгуулагдлаа. Сумын аварга шалралт адуучин тэмцээнд 27 адуучин залуус уурганы эв морьдын чадлын гагшрыг харуулж эрен хав эдрийн жухаа сарин өрсөлдөж аваргаа тодруулсан юм. Монгол морины тухай дэлхийн түүхчдийн бичиж үлдээсэн эдүгээ хамарсан олон гайхалтай түүхийн баримтууд зүрх огшоохгүй байхын аргагүй. Бахимч Монгол морь үгүй байсан бол монголчууд наран ургахаас шингэх зүг хүртэл сарвчлан харахаас чаашгүй байсан биз. Тэгэхдээ ирмэг хүлгийнхээ жолоог атгаж хурдыг нь дааруулж дэлхийтэй танилцаж эргэсийж чадсан юм. Дэлхий дээр хаана ч хэн ч бүтээж чадаагүй нүүдлийн ахуйг монголчууд бүтээсэн байдаг. Даяарчлагдж байгаа энэ нийгэмд үндэснийх бүх зүйлээ алдаршуулж хамгаалах үүрэгтэй юм. Тиймээс Монголын адуучдын холбоо 21 аймаг 330 сумдаа сумын салбар холбоо, аймгийн салбар холбоо байгуулж сум тус бүр сумын аварга шалралт адуучин тэмцээн, аймаг тус бүр аймгийн аварга шалралт адуучин тэмцээнээ тогтмол зохион байгуулдаг болж байгаа билээ. За, өнөөдрийн Баянжаргалан сумын аварга шалралт адуучин тэмцээнд адуун зүрэг оруулж дэмжлэг үзүүлсэн Сүхбаатарын Бат-Эрдэнэ сумын хошой аварга адуучин Ис Чамцын Мөнхөт, сумын хошой аварга адуучин Нямсүрэнгийн Даваа Дорж, сумын хошой аварга адуучин Баасансүрэнгийн Баярсайхан өнөөдрийн тэмцээн уралдааныг санаачлан дэмжин ажиллаж байгаа Баянжаргалан сумын адуучдын холбоон тэргүүн Пүрэв Дашийн Мөнх-Эрдэнэ нартаа баярласан таснаа илэрхийлэхийн зүйтэй. Ийнхүү Баянжаргалан сумын аварга шалралт адуучин тэмцээний албан ёсны нээлтийн үйл ажиллагаа эхлэхэд бэлэн болжээ. За, Монгол түмний өв болсон адууны соёл, түүнийг хайрлан хамгаалах, хойч үедээ өвлүүлэн үлдээх, хөгжүүлэн таниулах зорилгоор 2025 оны Баянжаргалан сумын аварга адуучин шалгаруулах тэмцээн ийнхүү эхэлж байна. Ингээд адуучин залуучууддаа амжилт хүсье. За, адуу дасан хөв соёлыг түгээн дэлгэрүүлж байгаа адуусан залуучууд та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, сумын аварга адуучин одоо 12 дахь жилдээ зохион байгуулж байна. Бас энэ залгай талбай бид нар зохион байгуулаад шинэ жил дээрээ бас шагналыг гардуулдаг байсан. Өнөөдрийн хувьд бол яг албан ёсны холбоо байгуулагдаад бас 2 дахь жилээ албан ёсны адуучин тэмцээнээ зохион байгуулж байна. Тэгээд тал бусдаагаа эзэнтэй байлгаж байгаа адуусан залуустаа амжилт хүсье. За, Төв аймгийн Баянжаргалан сумын аварга шалралт адуучин тэмцээний эхний хоёр адуучин залуу гарч ирсэн байна. За, халзан морь цэнгэр дээлтэй гарч ирсэн адуучин бол Баянжаргалан сумын 1-р багийн адуучин Ариун Болдын Цогцсайхан, за, дараагийн адуучин Зоригт Баатрын Дасцэрэн нар гарч ирж байна. За, Баянжаргалан сумын адуучдын холбоо жил болгон сумын аварга шалралт адуучин тэмцээнээ тогтмол зохион байгуулж байна. За, аймгийн бүсийн аварга шалралт адуучин тэмцээнээ хүртэл зохион байгуулж ирсэн сум. За, сумын аварга шалралт адуучин тэмцээнд ач холбогдол өгч жил болгон тогтмол зохион байгуулдгаараа давуу талтай адуучдын холбоо. Зоригт Баатрын Дасцэрэн гарч ирсэн. За, шүүраа шүүрээд нөгөө гартаа сэлгээд за морио явуулаад уургаа шүүрээд авсан. За, мориныхын явдлыг тэр хүн тэндээ шангалаа. Уургаа шүүрж харагдаж байна. За, морьтой шуурган дээр нь гурван морь гарч ирсэн. За алдсан мөрийг шүрэг болсон бол жоохон эрүүн доогор нь аюуда алдаж гарагдаж байна. За явган шүргэн дээр нь саарл морь гарч ирсэн. Саарл морийг одоо хушуудаж алдаа. Явган шүргэн дээр нь ойлоод 9 оноотой тэмцээн өндөрлөж байна. За Ариунболдын Цогцайхан гарч ирсэн халзан морьтой мориныхоо зөв тал тонгойсон ташуура шүүрсэн уургаа шүүрсэн. За уургыг одоо хойноос нь хөвгөлээд авна гэдэг чинь энийг хэлнэ штэ. Үнэхээр сайхан шүүрлээ. За бүхэл 9 оноо авсан. За морьтой шүргэн дээр хоёр морь гарч ирсэн. Урдуур нь гараад за уургын морь явуулсан. За доогуурын морь хөл алдчихгүй юу? За явган шургуулан гурван адуу гарч ирсэн. За хонгор морийг шургуулсан боловч алдаад 9 оноотой бас л тэмцээн өндөрлөж гарагдаж байна. За хонгор халзан морьтой гарч ирсэн адуучин бол за нэгдүгээр бүгийн адуучин Базар Арагчаагийн Өлзий Мягмар, за цагаан шарга морьтой гарч ирсэн адуучин бол Шагдрын Өнөр нар гарч ирж байна. За Базар Арагчаагийн Өлзий Мягмар хонгор халзан морьтой гарч ирсэн. За сайхан ч одоо явж ирлээ, тачуураа алдаж байгаа юм байна. За уургаа шүүргэсэн бол за уургын морь ууран дээр жоохон бухуугүй юу. За уургаа шүүрэн дээр нойлчж байна. За морьтой шүргэн дээр нь хонгор морь гарч ирсэн. За хонгор халзан мориороо сартай хонгор морийг уургалсан бол уургаа алдаж тавьж дуугаад тэмцээн өндөрлөж байна. За уурга нь хугарсан юм байна штэ. За Шагдрын Өнөр шарга морьтой гарч ирсэн. Сайхан ч гарч ирсэн, ташуураа шүүрсэн, ташуураа цэвэрхэн шүүрээд уурган дээр нэг тонгоогоод хоёр тонгоогоод уургаа алдаад 1-1 3 оноотой болж байна. За морьтой шүргэн дээр нь 3 адуу гарч ирсэн. За урдуур нь гарч ирсэн дээ. Уургын морио жоохон явуулсан бол болохоор жоохон дутсан даа сая бол. За явган шүргэн дээр дөрвөн оноо бол 12 оноотой болно. За явган шүргэн дээр бор морь гарч ирсэн. Бор морь холуурч гарлаа. Алдаж байна. За дараагийн хоёр адуучин гарч ирж байна. За зээрдмэр саарл дээлтэй гарч ирж байгаа адуучин бол за нэгдүгээр багийн адуучин Эрдэнэбатын Пүрүүн юм гарч ирж байна. Хүрмэр цэнгэр дээлтэй гарч ирж байгаа адуучин бол Нямзүрэнгийн Болдоотор аварга адуучин гарч ирж байна. За хоёулаа одоо сайхан барилддаг юм байлээ. За бэртэй бол бэртэй, адуутай бол адуутай л аавын хүүнүүд гарч ирж байна. За Эрдэнэбатын Пүрүүн юм гарч ирсэн зээр морьтой. За ташуураа шүүрээд авсан. Ташуураа шүүрээд мориныхаа явдлыг чангалаад уургаа за жоохон урдаас шүүрсэн шүү. За 2 2 6 оноотой болсон. За морьтой явган шүргэн дээр дүүрэн оноогоо бол 24 оноотой болох юм байна. За морьтой шүргэн дээр ганцхан морь гарч ирсэн, ширүүнч гарч ирлээ. Алдаж гарагдаж байна. За аюулгүй шүргэн дээр ганц дуу гарч ирсэн. Зөв талаас шургуулах нь сайхан да. За алдчих юм аа. Уурганы хувь тасарсан юм байна шүү дээ. Уг нь сайхан уургалж гарагдсан. За дараагийн адуучин Нямзүрэнгийн Болдоотор аварга адуучин хүрэн морьтой гарч ирсэн, ширүүнч гарч ирлээ. За шүүраа шүүрээд морь жоохон ханарах гэтэл мориныхоо явдлыг чангалсан уургаа шүүрээд явсан. За уурганы шүүрэн дээрээ сайхан оноо авчиж гарагдаж байна. За удаа шүүрээд харж бид бүхэн. За уургаа яг л харсан зэгтээ шүүрээд авсан байна. За морьтой шүргэн дээр нь хоёр морь гарч ирсэн. Саар морь хажуу талд нь гарч ирлээ дээ. Саар морийг одоо шургуулсан боловч дутуу аялаа шүү. За аюулгүй шүргэн дээр бас л хоёр морь гарч ирсэн. За алаг морийг одоо шургуулсан боловч магнаалдаж алдаад 9 оноотой тэмцээн өндөрлөж байна. За дараагийн хоёр адуучин гарч ирж гарагдаж байна. Зээр дэмэр цэнхэр дээлтэй гарч ирж байгаа адуучин бол за Баянжарган сумын 1-р багийн адуучин Галсандоржийн Батсайхан. За шарга морь улаан дээлтэй гарч ирж байгаа адуучин бол Оюуны Отгонбат нар гарч ирж байна. За өнөөдөр сумын аварга шалрал адуучин тэмцээн өргөн дэлгэр за ямар нэгэн хэл маргаангүй сайхан зохион байгуулсан. За өглөө гэхэд одоо бүгд морьдоо ялгачихсан. За хүн болгонд одоо адилхан морь гаргаж өгөөд ямар нэгэн одоо маргаангүй сумын аварга амжилттай зохион байгуулчихсан. За ер нь адуучин залууч сайхан морьдоо ялгаал тэмцээн уралдаанаас сайхан зохион байгуулдаг болж байна. За Оюуны Отгонбат ташуур шүрнэ шарга морьтой. За ташуураа шүүрсэн, ташуураа шүүрээд морь жоохон ханарсан. За мориныхын явдлыг жоохон засаад уургаа шүүрээд авсан. За тэгэхдээ морины хур жоохон саарсан үгүй юу? Тэгж харагдаж байна. За уургыг бол одоо сайхан шүүрээд авсан. Морь жоохон зог дуусаад ерөгсөн юм байна штэ. За морьтой явган шүргэн дээр дүүрэн нагаа авах байлгүй дээ. За морьтой шүргэн дээр хоёр морь гарч ирсэн. Уургын морь сайхан явуулаад хайсан боловч алдаж гарагдаж байна. За явган шүргэн дээр хонгор морь гарч ирсэн. Хонгор морийг эрүүн доогуур нь хаялаа шүү. За 6 оноотой тэмцээн өндөрлөж байна. За Галсандоржийн Батсайхан зээрд морьтой мориныхоо зөвд бол ташуур ургаа шүүрхэн за ташуураа алдаж байгаа юм байна штэ. За уурга нөгөө талдаа сэлгэсэн боловч тонгоосонгүй дээ. За уг нь одоо санаан зөв шүү. Хоёр талдаа сэлэг шүүрээд сурч хэрэгтэй. За морьтой шүргэн дээр ганцхан морь гарч ирсэн, шарга морь гарч ирсэн дээ. Сайхан шургуулсаа ханаруулж ирээд гүйцэтгэл дутуу юм а тэр чигтээ явсаар. Нэгэн оноон дээр ургаа мулталж байна. За 1-1 3 оноотой болоод үндсэндээ тэмцээн өндөрлөж байна. За удаашруул гарч бид бүхэн уг нь одоо адуу сайхан ханарч эргэсэн. За өөрөө ч одоо эргэлээ л гэж бодоод жоохон тайвширсан юм болов уу даа. За дараагийн шилдэг хоёр ядуучин залуу гарч ирж байна. За зээрдмэр ягаан дээлтэй гарч ирж байгаа адуучин бол за Баянжаргал сумын шилдэг адуучин, сумын өшөө аварга адуучин, Нямсүрэнгийн даваа дөрж аварга адуучин гарч ирж байна. За бормор улаан дээлтэй гарч ирж байгаа адуучин бол нэгдүгээр багийн адуучин Эрдэнэ чулууны Эрдэнэбат нар гарч ирж байна. За өнөөдрийн сумын аварга шалрал адуучин тэмцээнд адуун сүргээ оруулж дэмжлэг үзүүлж байгаа. Сумын 3 удаагийн аварга адуучин Нямсүрэнгийн даваа дөрж аварга гараад ирсэн. За огтон нүрээ түлхэж ирсэн энэ наадамд бас оролцож байлаа. За аймгийнхаа зүүн бүсийн аварга шалрал адуучин тэмцээнд 2 дугаар байр шалгарсан шиг санагдаж байна. За Эрдэнэ чулууны Эрдэнэбат аварга адуучин Бормортой гарч ирсэн. За ташуураа шүүвсэн бол ташуураа алдаж байгаа юм байна. За морины явдлаа чангалсан чангалж ирээд уурга нэг тонгоогоод хоёр тонгоогоод уурга ташуураа алдчихж байна. За морьтой шуурган дээр ганц морь гарч ирсэн. Сайхан гарч ирлээ. За сайхан хийдэг болов байна. Сайхан уургалаад авч байна. За 2 2 6 оноотой болсон. За уургын морь ч сайн морь шүү дээ. 2 3 гიშгээл уурлуулчихж байна. За өөрөө ч одоо хараатай мэдрэмжтэй сайхан шургуулж байна. За уурга шүүрэн дээр оноо авч чадаагүй. За тэр л одоо жоохон алдаа болж байна. За 6 оноотой явган шургуулнаа. За явган шурган дээр бас л нэг адуу гарч ирсэн. За даваад үлдэн шүү дээ. Арай жоохон бүдүүн үтгэр нэгэ тэр чигтээ чирэгдээд 1 1 3 оноотой болоод 9 оноотой тэмцээн өндөрлөж байгаа юм байна. За уурга шүүрэн дээр багадаа нэг 3 оноо ч юм уу 6 оноо авцсан байсан болч тээ. Дээшээ гарч иж одоо булгиулах одоо магадлал өндөр байсан юм байна. За Баянжаргал сумын 2 дугаар багийн адуучин сумын 3 удаагийн аварга адуучин Нямсүрэнгийн даваа дэрж аварга адуучин гарч ирсэн. Зээр дэмэртэй. За өөрийнхөө зээр дэмэртэй гарч ирсэн шүү. За уурга шүүрэн дээр сайхан оноогоо авсан. За морьтой явган шургуулна. За ер нь хоол ойрын шургуу тэмцээн. За сумын аварга, аймгийн аварга, аймгийн бүсдээ оролцоод үзсэн. За агтан нүрээ түлж ирсэн наадамд бас оролцоод үзсэн. За ер нь дов үтсэл адуучин залуу. За морьтой шурган дээр саар ламар гарч ирсэн зөв талаасаа шургуулсан. Арай жоохон дутуу аялаа шүү. За явган шурган дээр бас л дахиад саар ламар гарч ирсэн. За одоо ч та хоёр алдна гэж байхад. За явган шурган дээр шургуулад авчиж байна. За 18 оноотой болсон шүү. За морьтой шурган дээр жоохон тооцоолол алдсан. За өнөөдрийн тэмцээн уралдаанд адуун сөрөг оруулж дэмжлэг үзүүлж байгаа. Сайхан морьд гарсан байлаа дээ өнөөдөр бол. За адууч та тамиртай байгаа. За дараагийн хоёр адуучин гарч ирсэн. За хүрмэр цэнгэр дээлтэй гарч ирж байгаа адуучин бол өнгөрсөн жилийн сумын аварга адуучин Пүрвдэши Мөнхбаатар. За зээрдмэр улаан дээлтэй гарч ирж байгаа адуучин бол сумын зан Нямсүрэнгийн даваа талаа нар гарч ирж байна. За өнгөрсөн жил сумын аваргатаа түрүүлсэн Пүрвдэши Мөнхбаатар ч өнөөдөр бас түрүүлж бидэндээ. За түрүүлэх юм бол сумын хошуу аварга адуучин болно. За сумын зан Нямсүрэнгийн даваа талаа аварга адуучин гарч ирсэн зээрдмэртэй. За мориныхоо зөв тал тонгоосон морины хур жоохон саарсан шүү. Шүүраа шүүрээд за уурган дээр явсаар байгаад уургаа аваад 2 2 6 оноотой болж байгаа юм байна. За биеэр бол том масс ихтэй. Ташуур уурган дээр ямар тааш 6 оноотой болж байна. За морьтой шурган дээр нь хоёр морь гарч ирсэн. За хонгор морийг шургуулад аваад үлдэж харагдаж байна. За морьтой шурган дээр сайхан шургуулж байна штэ. За одоо уургалууд одоо уургаа алдна гэж юу байх вэ? Шуутай шуутай. Адуутай л адуутай л авъя хүү. Сайхан шургуулж байна. За ер нь тэгээ дөрөв мөчөндөө жигдхэн тамиртай л залуу байлаа дээ. За аюухан шурган дээр нь хоёр адуу гарч ирсэн. За хонгор морийг шургуулад аваад үлдсэн шүү. Унагаачих юм аа. За оноо нь 21 оноотой болоод тасарж байгаа юм байна штэ. За удаан шургуул гарч бид бүхэн хоёр адуу сайхан гарч зөв талаасаа шургуулдаг залуу байна. Зөвдөө хөөе. Сайхан шургуулсан. 21 оноотой боллоо. За өнгөрсөн жилийн сумын аварга адуучин Пүрвдэши Мөнхбаатар. За ташууран дээр алдаж байгаа юм байна. За уургын морь ханарсан уургаар нүзүр дөрхөн шүрэл боллоо шүү. За ташууран дээр жоохон тооцоолол алдаад ташуур алдаж байна. За уургыг бол одоо яг л харсан зэгтээ шүүрээд авсан шүү дээ. За 3 оноотой морьтой явган шургуулна. За бага оноотой л одоо шургуулах нь дээ. За морьтой шурган дээр хоёр цагаан морь гарч ирсэн. За хушуулдаж алдаад тэмцээн өндөрлөж байгаа маань. Өнгөрсөн жилийн сумын аварга адуучин маань. За хоёр дахь багийн хоёр шилдэг адуучин залуу гарч ирж байна. За бормор ягаан дээлтэй гарч ирж байгаа адуучин бол. Сумын хошой аварга адуучин Баасан Зүрэнгийн Баяр сайхан гарч ирж байна. За дараагийн адуучин Пүрэв цэцгийн Даваан нямнаар гарч ирж байна. За сумын хошой аварга адуучин Баасан Зүрэнгийн Баяр сайхан бас өнөөдрөөс адуун зөрөг оруулж дэмжлэг үзүүлсэн. За тэгээд сумын аварга зохион байгуулах тэгээд залуучууд нийлээд сайхан морьдоо авчираад ялгаад одоо сумын аварга зохион байгуулдаг болоод байгаа. За сумын хошой аварга адуучин Баасан Зүрэнгийн Баяр сайхан аварга адуучин гарч ирсэн. За мориныхоо зөв талд ташуураа шүүрсэн. Ташуураа шүүрээд дээш хөндийгөөд уургаа харин шүүрсэн. За уургаа шүүрэхдээ жоохон морь жоохон суларсан үгүй юу? Тэгж харагдаж байна. За 2 2 6 оноотой болсон. За харин хол ойрын шургуу тэмцээн сумын аварга адил амжилттай оролцож байгаа залуу. За морьтой шургуун дээр хоёр морь гарч ирсэн. Халзан морь одоо үзүүр дээр гарч ирсэн. Сайхан уургалсан. За уургын морь суулгаад авна даа. Суулгаж байна. За тэгэхдээ хоёрын оноон дээр зогсоож байгаа харагдаж байна шүү. Жоохон дагаа явчихлаа. За тэгэхдээ сайн уургын морьтой залуу байна. Уургын морьч сайхан сууж байна. За өөрөө ч одоо мориороо сайхан тээж татж байна. За аюухын шургуун дээр нь халзан морь гарч ирсэн. За морьтой шургуун дээр нь халзан морь гарч ирсэн штэ. За уургалаад аваад үлдсэн. За ингээд одоо сумын гişээ аварга адуучин Баасан Зүрэнгийн Баяр сайхан маань 3 4-тэй ер нь жигдхэн оролцоод дээшээ гарч ирж харагдаж байна. За 2013 14 онд одоо сумын аварга шалралт адуучин тэмцээнд түрүүлж сумын гишээ аварга адуучин болсон залуу. За хоёр дахь багийн адуучин Пүрэв цэцгийн Даваа нэм гарч ирсэн. За ташуураа алдаад уургаа шүүрээд авсан. За 1 1 3 оноотой дээшээ шургуулгандаа. За ер нь одоо бага оноотой шургуулах нь за эхний өмнө маань 21 оноотой болоод тасарчихсан. За морьтой шургуун дээр нь хонгор морь гарч ирсэн алдаж байна. За Баянжаргал сумын адуучдын холбооны тэргүүн Пүрэв дэшийн Мөнх-Эрдэнэ. За бас л сайн ажиллаж яваа Сумдын салбар холбооны тэргүүн. За аймгийн аварга, улсын аварга, аймгийн бүсээсээ Баянжаргал сумын адуучин залуучууд шагнал аваад байгаа. За тэгэхээр одоо сумын салбар холбоо яаж ажиллаж байгааг нь л одоо тодхон жишээг одоо залуучуудад нь харуулж байна. За шилдэг хоёр адуучин залуу гарч ирж байна Баянжаргал сумын. За 2024 оны сумын аварга шалралт адуучин тэмцээнд 3 дугаар шалгарсан Өлзий хотын Отгонбаяр гарч ирсэн халзан морьтой. За Төв аймгийн Зөв бүсийн аварга адуучин Лавсүрэнгийн Болдоотор нар гарч ирж байна. За Өлзий хотын Отгонбаярын хувьд за өнгөрсөн жилийн агтан нүрээ түлхэж ирсэн наадмын сорилго наадамд бас шилдэг шалгараад за агтан нүрээ түлхэж ирсэн наадамд оролцоод үтссэн залуу. За 2024 оны сумын аварга шалралт адуучин тэмцээнд 3 дугаар шалгарсан Өлзий хотын Отгонбаяр гарч ирсэн халзан морьтой. За ташуураа шүүрсэн, ташуураа шүүрээд морь жоохон зогдуулсаад уургаа зүр дөрвөн шүүрээд очих юм байна. 2 2 6 оноотой болсон. За морьтой шургуун дээр нь алаг морь гарч ирсэн. Зөв талаас шургуулах нь за харин тооцоолол алдсан шүү сая бол. За явган шургуун дээр хоёр морь гарч ирсэн. Аваад үлдэж байна. Хонгор халзан морийг бол за 12 оноотой болсон шүү. За удаан шуруул харж бид бүхэн. За өөр одоо хараатай байж байгаад ард нь явж байгаа адууг л шургуулаад аваад үлдэж байна. Өдөө хоёр ганцаараа явах та. За ямар ч байсан явгаарахгүй уургын морьтой. Морио ургалаад аваад үлдэхээр залуу байна. За зүүн бүсийн аварга адуучин Лавг сүрэнгийн Болдоотор аварга адуучин хонгор халзан морьтой гарч ирсэн уургаа шүрэл авсан. За ташуураа алдсан шүү сая бол. За уургыг бол одоо яг л харсан зэгтээ хойноос нь хөвлөөд авчиж байна. За 2023 он Төв аймгийн зүүн бүсийн аварга шалралт адуучин тэмцээнд түрүүлж бүсийн аварга адуучин болсон залуу. За морьтой шургуун адуу сайхан гарч ирсэн. За уургын морь дагуулаад явуулсан алдаж штэ. За явган шургуун дээр гурван адуу гарч ирсэн дээ. За үзүүрийн хонгор адуу шургуулаад аваад үлдсэн. За 2 2 6 оноо. Үндсэндээ 9 оноотой. Тэмцээн өндөрлөж байгаа юм байна. Дараагийн хоёр адуучин за зээр морьтой гарч ирж байгаа адуучин бол за Баянжаргал сумын 2 дугаар багийн адуучин сумын гишээ аварга адуучин Исчамцын Мөнхт аварга адуучин гарч ирж байна. За бор морьтой гарч ирсэн адуучин бол за Баянжаргал сумын 2 дугаар багийн адуучин Даваа доржийн Жанчуу доловноор гарч ирж байна. За Исчамцын Мөнхт аварга бол аймгийн аварга шилүүр адуучин тэмцээнд оролцоод үзсэн, аймгийн бүсдээ оролцоод үзсэн ер нь дов үзсэн адуучин залуу. За өнөөдрийн тэмцээн уралдаанд бас адуун зөргөө оруулж дэмжлэг үзүүлж байгаа. За сумын хошой аварга адуучин Исчамцын Мөнхт аварга адуучин гарч ирсэн. Ташуураа шүүрээд одоо морь одоо их тэр гандраад за уурган дээр ер нь худлаа олчлоо шүү. За ташуур уургаа шүүрэхдээ жоохон аварга жоохон алдах гээд байдаг. За тэгтээ ташуураа шүүрээд 1 1 3 оноотой болсон. Дөрвөн адуу гарч ирсэн. За морьтой шургуун дээр алдаж байгаа юм байна штэ. Жоохон тооцоолол алдсан. За таван адуу гарч ирсэн дээ. За хараатай мэдрэмжтэй шургуулах хэрэгтэй. Сумын хашийн аварга адуучин маань. За Бороо мэрэг шургуулад аваад өмцөө. За 3 3 9 гэнэ үнэхээр одоо гоё ургаллаа шүү. За үзүүрийн адууг одоо сайхан шургуулад аваад үлдэж байна. За өөр одоо идэвхтэй урагшаа гүйгээд шургуулад аваад үлдсэн. За даваа дэржин Жанчув долов гарч ирсэн. Зээр нартай. За ташуураа шүүрсэн ташуураа шүүрээд морь ханарсан мориныхын явдыг зассан уургаа шүүрээд авсан. За хэтэрхий ер нь биеэрээ саврахаа морь жоохон ханарах гээд байдаг. За мориндоо тэр байхгүй сайхан шүүрээд байгаа залуучууд бас их байгаа. За гэхдээ 2 2 6 оноотой болсон. За морьтой шургаанаар олон адуу гарч ирсэн хараатай шургуул нь. За хонгор адуу шургуулад аваад үлдсэн. За удаан шүрээд харж байна бид бүхэн. За одоо уургын морь энэ одоо зээрд морь үнэхээр сайн морь юм аа. За сумын хошоо барь гадуу чинь даваад ирж зээрд морь байна. За явган шургуулаар буруу талаас шургуулах нь аваад үлдсэн шүү. За тэр чигтээ чирэгдээд гараа авчиж байгаа юм байна. За удаан шургуул харж бид бүхэн за сайхан итгэж байгаа л шургуулсан. Арай ч гэхдээ лавхан хийгээд тэр чигтээ чирэгдээд гараа авчиж байна. За Баянжаргал сумын дараагийн шилдэг хоёр адуучин төлөө гарч ирж байна. За саарл алзан морьтой гарч ирж байгаа адуучин бол за Батболдын Болдхуяг аварга адуучин, за дараагийн адуучин Эрдэнэ хотын Батцэрэн нар гарч ирж байна. За Баянжаргал сумын адуучин залуучууд сайхан урт уурга барьдаг. За нутгийн зүүн талаараа хэрлэн гол одоо мэрэлзэн урсдаг. Сайхан нутаг. За уурган дээр амар жаргалын жамин давг уургыг тавьж байна. За ташууран дээр Төрөмөнхийн сандаг дорж нар. За ямар нэгэн хэл маргаангүй сайхан тавьж өгсөн. За Батболдын Болдхуяг аварга адуучин ташуур уурга шүүрнэ. За ташуураа шүүрсэн ташуур шүүрээд морь ханарсан уургаа шүүрэхдээ уначих юм аа. За хэтэрхий шуналаа шүү. За ингээ морьтойгоо унах уургаа хугалах юм бол ингээ шууд нойлчдаг. За мориных нь эмээл төв боржигон эмээл штэ. За бүүрэг томтой байх юм бол төв алхын одоо боржигон эмээл байдаг. За морьтой шургуун дээр нь хоёр морь гарч ирсэн. За шарга морийг шургуулсан болж алдаад хоёр төрөлдөө орж оноо авч чадахгүй тэмцээн өндөрлөж байна. За дараагийн адуучин Эрдэнэ хотын Батцэрэн гарч ирсэн. Бор морьтой шүүр уурган дээр. За морь ер нь ханараад байгаа шүү. За уургаа шүүрэхдээ мориныхын явдлыг засаад шүүрэх хэрэгтэй. За одоо уургын морь уурган дээгүүр гараад алдаж байна. За саарл морь гарч ирсэн уургаа алдаж тавь дуугаад тэмцээн өндөрлөж байна. Батцэрэн маань. За дараагийн хоёр адуучин за зээрд морь хүрэн дээлтэй гарч иж байгаа адуучин бол за сумын аварга адуучин за Монголын үндэсний олон нийтийн 10 телевизийн 50 жилийн адуучин тэмцээнд тусгай байр шалгарч ирсэн Баянбаатарын амар жаргал гарч ирсэн. За энэ жил 50 настай адуучин хүнээ. За хонгор алзан морьтой гарч иж байгаа адуучин бол Доржсүрэнгийн Давгсүрэн гарч ирж байна. За одоо хоёр адуучин маань яаж жуухан шургуулах нь харъя. За амар жаргалын хувьд 2008 онд одоо сумын аварга шалралт адуучин тэмцээндээ түрүүлж одоо сумын аварга адуучин болсон. За хоёр гарын тамир сайтай нурууны тамир ч бас сайн байсан шүү. За адуучин залуучдын дунд одоо бөхийн барилдаанд зохион байгуулсан. За тэр бөхийн барилдаанд бас сайн барилдаж байсан шүү дээ. За сумын аварга адуучин Баянбаатарын амар жаргал зээр дэмэртэй гарч ирсэн мориныхоо зөвлөл тонгоосон үгэн сайхан цэвэрхэн тонгоосон шүү дээ. Шүүр алдаж байна. Уургаа харин шүүрээд авсан. За ташууран дээр энэ тооцоолол алдсан үгэн сайхан тонгоосон шүү дээ. Алдаж гарагдаж байна. За уургыг бол одоо яг л харсан зэгтээ шүүрээд авчээ. За морьтой шургуун дээр нь ганц морь гарч ирсэн, зээрд морь гарч ирсэндээ хошуулдаж алдчих юм аа. Жоохон зангацсан уу юу? Адуу жоохон эвгүй гарч ирлээ. За явган шургуун дээр ганц морь гарч ирсэн. За явган шургуун дээр харин уургалаад аваад үзэж байна. За зөв талаасаа зөвч сайхан шургууллаа. За 9 оноотой болсон шүү нийлээд. За морио унагаачихсан 2 2 6 оноо. Уурга ташууран дээр 3 оноо авсан нийтдээ 9 оноотой. Сумын аварга адуучин манай Баянбаатарын амар жаргал маань тэмцээн өндөрлөж байна. За Доржсүрэнгийн Давгсүрэн за ташуураа алдаж байгаа юм байна. Ташуураа алдаад уургаалыг тонгоосон за үзүүр дөрвөн авсан. 1 1 3 оноотой боллоо. За уурга ташууран дээр энэ адуучин залуучууд ер нь оноо алдаж болохгүй аль болох одоо дөрвөн оноогоо аваад дээшээ гарч ирж байх хэвээр. За тэгж ижил шалгарна штэ. За морьтой шургуун хоёр бор мор гарч ирсэн. За зөв талаас шургуулсан уургаа алдаж тавь дуугаад морьтой шургуун дээр нойлж байна. За явган шургуун дээр гурван адуу гарч ирсэн. За одоо бас л уургаа алдаж тавь дуугаад тэмцээн өндөрлөж байна. За тэгтээ сайхан толгой олдог залуу байна. За дараагийн хоёр шилдэг адуучин залуу гарч ирж байна. За баруун гар талаас хонгор морь улаан дээлтэй гарч ирж байгаа адуучин бол. За, Төв аймгийн аварга шалралт адуучин тэмцээнд 2022 онд мөнгөн медаль, за 2023 оны Монгол улсын аварга шалралт адуучин тэмцээнд уурганы төрөлд 2 дугаар шалгарсан аймгийн аварга адуучин Энхбатын төрөлд аварга адуучин гарч ирж байна. За, хүрэн мөртөө гарч ирсэн адуучин 3 дугаар багийн адуучин Чинбатын Даржаа нар гарч ирж байна. Энхбатын төрөлд гээд бас л одоо цуут аварга адуучин. За, Монгол улсын аварга адуучин Амбат эдэн алтан шагай аваргатай халж шургуулад ер нь тэнцүү үзэж ба 2 дугаар байр шалгарсан. За, тухайн үед уурганы төрөл Монгол улсын аварга адуучин Амбат эдэн алтан шагай аваргаас түрүүлж байна. За, аймгийн аварга адуучин Энхболдын төрөлд аварга адуучин хонгор морьтой тэшүүр ургааш хүргэнэ. За, энэ одоо хонгор мориор 2023 онд одоо сайхан оролцож улсын аваргаас мөнгөн медаль авсан штэ. Сайн уургын морь. За, тэшүүр урган тооцоолол алдаад нойлдож байна. За, морьтой ширүүн дээр нь ганц морь гарч ирсэн, сайхан гарт урдуур нь гарч ирсэн штэ. За, Чинбатын Даржаа хүрэн морьтой гарч ирсэн. Ташуур алдаж байгаа юм байна. Ташуур дээр нь тооцоолол алдсан ш уургаа харин шүүрээд аваад 1-1 3 оноотой болсон. Сайхан байна. За, морьтой шурган дээр дүүрэн оноо авбал 12 оноотой болно. За, үндсэндээ 21 оноотой болох боломжтой байна одоо бол. За, хоёр адуу гарч ирсэн. Уургын морь урагш нь одоо гიშгүүсэн арай жоохон зүтгэхээр нь хийгээд алдаж гаргаж байна. За, явган шурган дээр алаг морь гарч ирсэн. Алаг морийг бас алдаад 3 оноотой тэмцээн өндөрлөж гарагдаж байна. За, ийнхүү Төв аймгийн Баянжаргалан сумын 2025 оны сумын аварга шалралт адуучин тэмцээний сүүлийн гурван адуучин залуу гарч ирж байна. За, дунд тал зээрдмэр хүрэн дээтэй гарч ирж байгаа адуучин бол за Баянжаргалан сумын адуучдын холбоон тэргүүн за Пүрв дэшийн Мөнх-Эрдэнэ дарга гарч ирж байна. За, хонгор морьтой гарч ирсэн адуучин бол 3 дугаар багийн адуучин Чулуунбатын Баяр нэмэх. За, шарга морьтой гарч ирсэн адуучин бол 2 дугаар багийн адуучин Лавг жаргалын Лувсан дэрж нар гарч ирж байна. За, өнөөдөр одоо сумын аварга шалралт адуучин тэмцээний өргөн дэлгэр ямар нэгэн хэл маргаангүй Мөнх-Эрдэнийн Пүрвдэш тэргүүн маань амжилттай зохион байгуулж байна. За, Чулуунбатын Баяр нэмэх гарч ирсэн. За, ташуураа алдаж байгаа юм байна. Мориныгоо зөвлөлд тонгоосон уургаа харин шүүрээд 1-1 3 оноотой болж байна. Морьтой шурган дээр нь хоёр морь гарч ирсэн. Хоёр моригаар нь алдчихлаа шүү. Нольжж байна. За, явган шурган дээр хоёр морь гарч ирсэн. За, бор борыг шургуулад аваад үлдэж харагдаж байна. За, 3 3 9 оноо. За, энэ сартай юу саргүй харна гэдэг чинь энийг хэлээд байгаа. За, лавг жаргалын лувсан дэрж гарч ирсэн шарга морьтой. За, ташуураа шүүрсэн, ташуураа шүүрээд нөгөө гартаа сэлгээд уургаа шүүрээд авсан. За, уураа ташуурыг нь төвгүй шүүрчдэг залуу байна. За, морьтой шурган дээр ганцхан морь гарч ирсэн. Сайхан ч одоо урт уурга барьдаг залуу байна. За, явган шурган дээр хоёр морь гарч ирсэн. За, явган шурган дээр бас алдаад 9 оноотой болж байгаа маань. За, сүүлийн адуучин Баянжаргалан сумын адуучдын холбоон тэргүүн Бүрүү дэшээ Мөнх-Эрдэнэ. За, ташуураа бол алдчихсан. За, уургаа шүүрээд 1-1 3 оноотой болсон. За, удаа шүүрээд харж байна бид бүхэн уургыг бол одоо сайхан шүүрсэн. За, морьтой шурган дээр хоёр морь гарч ирсэн. За, бор борыг шургуулж авч үлдээд. За, бор морь хүчэндээ эргээд саваад уначих юм аа. За, 9 оноо авах боломжтой байлаа. 2 2 6 оноотой болчих штэ. За, удаа шүүрээд харж байна бид бүхэн. Сайхан шургуулсан. За, одоо эргээд хүчэндээ унчиж штэ. За, энэ одоо уургалдыг унсан тооцоод байгаа. За, адууч донд барьж шургуулнаа л гэж үзэж байгаа. За, явган шурган дээр саарал алдсан морь гарч ирсэн алдаж байна. За, Баянжаргалан сумын аварга шалралт адуучин тэмцээний за өндөр оноотой адуучин залуучууд эмнэг хангалаас өргөж байна. За, эхний адуучин сумын 3 удаагийн аварга адуучин Нямсүрэнгийн даваа дөрж аварга адуучин мордогч байна. За, оноо бол одоо 18 оноотой байгаа. Хонгор алдсан баран дээр мордсон. За, адуу сайхан бүлгээд явсан. За, уначих юм аа. За, 5 секунд дотор унах юм бол одоо шууд нойлчдаг. За, дараагийн адуучин сумын зан Нямсүрэнгийн даваа далай мордогч байна. За, оноо бол одоо 21 оноотой байгаа. За, сайхан тогтоод бүлгүүлээд явбал одоо шууд түрүүлнэ. За, ногтыг аваад хөдөлгөсөн. За адуу төдийлөн сайн болихгүй давхиа явсан. За 2 3 буугсан уначихлаа шүү. За арай л одоо болсонгүй дээ. За одоо жин масс ихтэй хүмүүс одоо булиган дээр ер нь төдийлөн ер нь тогтоод байгаа ер нь харагддаггүй. За дараагийн адуучин сумын хишээ аварга адуучин Баасансүрэнгийн Баярсайхан бүлгүүлэгч байна. За оноо бол 21 оноотой байгаа. За сумынхаа аварга шалралт адуучин тэмцээнд 2 удаа түрүүлсэн байгаа. За одоо түрүүлвэл 3 удаа түрүүлнэ. За адуу сайхан бүлгээд явсан, сайхан ч одоо бүлгүүлсэн сайхан суудаг залуу байна. За унахгүй юм байна. За 2013 14 онд одоо сумын аварга шалралт адуучин тэмцээнд түрүүлсэн. За аймгийнхаа бүсийн аварга шалралт адуучин тэмцээнд амжилттай оролцсон адуучин. За өнгөрсөн жилийн сумын аварга шалралт адуучин тэмцээнд 3 дугаар шалгарсан Өлзий хотын Отгонбаяр аварга адуучин мөрдсөн байна. За адуу сайхан бүлгээд явсан. За 2 3 сайхан бүлгэсэн. Уначихаж байна. За дараагийн адуучин сумын гишүүн аварга адуучин Исчамцын Мөнхөт аварга адуучин бүлэглэж байна. За морьтой ширүүн дээр алдчихсан. За одоо булиган дээрээ тогтох юм бол одоо дээшээ бас шалгарна. За сумын аваргадаа хоёр удаа түрүүлнэ гэдэг бол бас л том амжилт. За адуу сайхан бүлгээд явсан. Ер нь эхлэхдээ ер нь тэнцвэр алдсан байсан. Уначихаж байна. За дараагийн адуучин Даваа өдөржин Жанчуу долоо бүлэглэж байна. Одоо сайхан бүлгээд явсан. Сайхан сууж байна. Одоо унаж болохгүй шүү. За урд дээгүүр нь даваад уначихлаа шүү. За дараагийн адуучин Чулуунбатын Баярнэмэх бүлэглэнэ. За бас л одоо хариуцлагатай сумын аварга шалралт адуучин тэмцээн жилдээ нэг удаа болно. Тэр нь адуучинд бол сайн одоо хувийн бэлтгэл ажлаа хангах хэрэгтэй. За адуу сайхан бүлгээд явсан. За одоо урд дээгүүр нь давлаа шүү дээ. За Баянжаргал сумын 2025 оны сумын аварга шалралт адуучин тэмцээн амжилттай болж өндөрлөж. За сумын хошой аварга адуучин Баасансүрэнгийн Баярсайхан түрүүлж сумын аварга шалралт адуучин тэмцээнд 3 дахь удаагаа түрүүлж байна. Сумын зан Нямсүрэнгийн Даваа далай 2 дугаар шалгарч, за 3 дугаар байранд сумын хошой аварга адуучин Нямсүрэнгийн Даваа дорж 3 дугаар байр, за 4 дугаар байранд Даваа доржийн Жанчуу долов шалгарч, за өнөөдрийн тэмцээн уралдааны 5 дугаар байранд өнгөрсөн жилийн сумын аварга шалралт адуучин тэмцээнд 3 дугаар шалгарсан Өлзийбатын Отгонбаяр 3 дугаар шалгарлаа. За Баянжаргал сумын аварга шалралт адуучин тэмцээний үеэр за адуучин залуучдынхаа дунд дээлтэй бөхийн барилдаа зохион байгуулсан. За 32 бөх гарч ирж барилдаж байна. За сумын заан сумын начин, за сумын аварга адуучин, аймгийн аварга адуучид маань адуучин залуучууд маань нийлээд хоорондоо сайхан барилдаж байна. За хүчит бөхийн барилдааны нэгэн даваанд сумын зан даваа далай Болдбаатартай, сумын начин даваа дэрж, сумын хишээ аварга адуучин Исчамцын Мөнхөдтэй, за аймгийн аварга адуучин Инкбатын төрөлд Эрдэнэбаттай, за Баярнэмэх Мөнхбаатартай барилдаж байна. Эхний учрыг гарч байна. За наад талд улаан дээлтэй барилдаж байгаа бөхүүд бол сумын зан даваа далай Болдбаатартай барилдаж байна. За Болдбаатар жоохон чочоогоо л урагшаагаа тавьшаад байгаа харагдаж байна. За Отгонбаяр баруун талдаа хавирсан. За хавираад хөл алдангуут нь тэр чигтээ босгоод мэхээ даалгаж байна. За өнгөрсөн жил сумын аварга шалралт адуучин тэмцээнд 3 дугаар шалгарсан Отгонбаяр сумын 3 удаагийн аварга адуучин Баярсайханаар нэг давж байна. За эхлээд хавирсан. За хавиран дээр нь Баярсайхан хөл алдсан. За тэрийг нь мэдрээд тусгай тэр чигтээ мэхээ даалгалаа. За Болдбаатар игэн дахин хийсэн дотууцсан. За сумын заан жирэн суйртай баргийн бол одоо хөдлөхгүй байна. За Болдбаатарын хувьд одоо сайхан барилдаанч их хөдөлгөж барилдаж байна. За ер нь зөв шүү, ер нь сумын заан ингэж хөдөлгөөд хоёр талд нь гараад за хоёр талдаа ер нь дахимждаг юм байна Болдбаатар. За сумын зан даваа далаа юм хөл жоохон бэртэлтэй л барилдаж гарагдаж байна. За урагшаагаа давшаад за Болдбаатар хаашаагаа ер нь хараатай ер нь одоо энэ ер нь барилдаа ер нь удахгүй баг шүү. Түргэн шуурхай барилдах байх. Цааш очиж байгаа нэг нь татсан, буцаагаад давхимдсан, ямар гоё барилдаа хийвэ. За урагшаагаа одоо татсан татсангуутаа буцаагаад ийгэм дахим хийчихэж штэ. За ер нь тэнцвэрийг одоо алдуулаад буцаагаад дахимжиж байна. За удаашруулал орж бид бүхэн. За урагшаагаа гуд татсан, тэнцвэр алдсан, буцаагаад дахимжсан. За мэхээ даалгаж байна. За залуу бөх Болдообаатар сумын зам даваа далаагаар нэг давж байна. За сумын аварга адуучин Амаржаргал Отгон Боттой барилдаж байна. За Амар жаргалын хувьд хоёр гарын дамир сайтай, хоёр гар томтой. Ер нь одоо зулгааж барилдаад байгаа шүү. За өөрийнх нь одоо үндсэн мэх юм бол одоо сээрэн дунгуй мэхтэй хийж болохоор л энэ да одоо бол за дахимдсан дутуудсан. За сумын начин Даваадорж сумын гишүүн аварга адуучин Мөнхбатар нэг давж харагдаж байна. За Амар жаргалын хувьд одоо мөргөө хөдлөн. За мөргөө дахимтаад хонгодоод явсан. За хоёр гараараа ер нь зулгааж татсаар байгаад хөлн ороод ирэхдээ шууд хонгочж байна. За сумын аварга адуучин Амар жаргал Отгон Ботоор нэг давж байна. За ер нь барилдаамж цээрэн дунгуй хийдэг. Үндсэн мэх нь за удаашруулал харж бид бүхэн за мөргөж байгаа л ер нь хонгочж байна штэ. Хоёр гараараа татчих байгаа ер нь барилдаад явж. За аймгийн аварга адуучин Төрболд Эрдэнэбаттай барилдаж байна. За хавираа дутуудсан. За баруун талдаа дахиад хавирсан дутуудсан. За хавиран дээр нь хутгаа болгоод байна шүү Эрдэнэбат. За баруун талаар дахиад барьцсан. За ер нааж яснаа хөл алдаад уначихлаа штэ. За залуу Эрдэнэбат аймгийн аварга адуучин Энхбатын Төрболд аваргаар нэг давж байна. За удаашруулал харж байна. За наагаа дээр нь мордох гэсэн байна. За энэ дээр сайхан мэдрээд хөлөө суллаад авсан байна. За Болдоотор Даржаанаар хоёр барилдаж байна надад. За Болдоотор хавирсан. За Даржаа ер нь шахаад татаад явсан татаан дээр нь хавираад мэхээ даалгаж байна. За залуу хөх Болдоотор залуу хөх Даржаагаар нэг давж байна. За удаашруулал орж бид бүхэн сайхан мэдрээд хавирчээ. За залуу хөх Лувсандорж залуу хөх Зогтсайханыг хөлийн аваад хонгодоод мэхээ даалгаж байна. За сумын аварга адуучин Мөнхбаатар Баярнэмэхтэй барилдаж байна. За цэнгэр дээлтэн сумын аварга адуучин Мөнхбаатар улаан дээлтэн Баярнэмэх. За ер нь бөхчүүдэд хоорондоо сугалаад л хоорондоо нэг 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 сугалаад хоорондоо барилдаж байна. За толгой талдаа авираад залуу хөх Баярнэмэх сумын аварга адуучин Мөнхбаатараар нэг давж байна. За удаашруулал орж бид бүхэн за Мөнхбаатар урагшаага татаад явсан. За татаан дээр нь толгой талдаа авираад мэхээ даалгажээ. За энэхүү Баянжарган сумын аварга шалгаруулах адуучин тэмцээний дээлтэй бүхийн барилдааны хоёрын даваа эхэлж байна. За Лувсандорж давг сүрэнтэй, Баярнэмэх Бат саринтай, за Баянжарган сумын адуучдын холбоон тэргүүн Пүрүү дэшийн мөнх эрдэнэ Эрдэнэботтой, сумын начин Даваадорж Пүрүү нэмтэй, Отгонбаяр амар жаргалтай, Болдоотор болдгоо ихтэй таарсан залуу хөгчүүд гараад ирж байна. За залуу хөх Лувсандорж залуу хөх давг сүрэнгээр хоёр давж байна. За уг нь гоё барилдаан хийсэн шүү. За удаашруулж байна. За эхлээд бусгасан бусгаад мушгисан чи өөр дээрээ мушгичлаа. За хоёр гарын татал жоохон зулхан байсан юм а да. Тэгээ унжиж байна. За Баярнэмэх Бат цэрэнгээр хоёр давж байна. За Баярнэмэхийн хувьд одоо сайхан барилдаж байна. За харин татаал одоо зүүн талдаа гутгаад мэхээ даалгаж байна. За Мөнх-Эрдэнэ маань толгой талдаа авираад аваа золцож байна. За Баянжарган сумын адуучдын холбоон тэргүүн Мөнх-Эрдэнэ Эрдэнэбатаар хоёр давж байна. За удаашруулж байна бид бүхэн. За татаал ер нь толгой талдаа авираад мэхээ гүйцээсэн байна. За талбайн зүүн талд сумын начин Даваадорж Пүрүү нэм тавирлаж байна. За хоёр бүхэн барилдаан шиг түргэн шуурхай болох нь дайдаа. За тэр хавирсан хавиран дээр нь за ер нь татчихлаа шүү. Пүрүү нэм бол хоёр гарын тамир зайтай маа. За Даваадорж хутгасан хутгаад хөл алдсан, за тэрийг одоо мэдрээд шууд татчихж байна. За ер нь манилтал ер нь татчихлаа шүү. За Отгонбаяр сумын аварга адууч амар жаргалтай барилдаж байна. Цэнгэр дээлтэй Отгонбаяр, ногоон дээлтэй Амар жаргал. За баруун талдаа баруун талаараа хутган тохон за босгочихж байна. За урагш нь чангаруулаад буцаагаад босгочихж штэ. За залуу бөх Отгонбаяр сумын аварга адууч амар жаргалаар. Хоёр давж байна. За урагшаагаа тохох гэж ирсэн буцаагаад татцсан. За Болдбаатар Болдхуягтай барилдаж байна. За ямар гоё барилдаа ивэ Болдхуяг. За бусгаан дээр сая мордоо жоохон дутсан да. Бусгаад буцаагаад за шууд мордох байсан. Бусгааны ард дээр зогсож байна. За хоёр хүүх баруун талаараа залгоостай. За Болдхуягийн хувьд одоо барилдаанч, Болдбаатарын хувьд ч гэсэн сайхан барилдаанч залуу байна. За хавирсан хавиран дээр нэр нь тахимдаад мэхээ даалгалаа. За ер нь хүүр дээр хавирчлаа шүү. За хүчит үхэн барилдааны 3-ын даваанд за залуу хүүхд лувсан дэрж залуу хүүхд пүрэв нямтай. Наад талд барилдаж байна. За цаад талд за Баянжаргал сумын адуучдын холбоон тэргүүн Мөнх-Эрдэнэ Отгонбаяртай таарсан. Барилдаа үргэлжлэж байна. За пүрэв нямын хувьд одоо хоёр гарын тамир сайтай. Ер нь одоо хоёр гараараа л ер нь барилдаад байгаа шүү. За Отгонбаяр Мөнх-Эрдэнэ хоёр өрсөө барилдахаар. За Отгонбаяр урагшаагаа давшаад за осол барилдаан ер нь барилдаж байдаг залуу. За хоёр найз одоо хоёр биенийхээ алхаа гიშгэ барилдаан гэдэг сайн мэдэж байгаа. За Отгонбаяр давхар амгачнаа дутуу удаж байна. За шилдээд дайраад бариад авсан. За сэгсэрсэн. За сэгсрээ тойрсон. За хутгасан хутгаад буцаагаад татцсан. За залуу Отгонбаяр залуу их Мөнх-Эрдэнээр 3 давж байна. За пүрэв ням хөмөрсөн хөмрөө дутууцсан буцаагаад татчихсан. За одоо ингээд хоёр гараараа л ер нь барилдаад байгаа да. За залуу пүрэв ням лувсан дээр 3 давж байна. За Болдбаатар Баяр нэмэх хоёр барилдаж байна. За улаан дээлтэй нь Баяр нэмэх. Ягаан дээлтэй нь Болдбаатар. За пүрэв нямыг давсан барилдааныг удаашруулж байна. За Баяр нэмэх мордоод мэхээ даалгаж байна. За залуу хөх Баяр нэмэх залуу хөх Болдбаатраар 3 давж байна. За пүрэв ням Отгонбаяртай барилдаж байна. За энэ хоёр бүхэн аль давсан үзүүр түрүүнд үлднэ. Тэгэхээр одоо маш хариуцлагатай барилдаан хийж байна хоёр бөх. За баруун талаараа золгочихсон. За Отгонбаяр одоо баруун талтай. Пүрэв нэм зүүн талтай. За энэ тал таарахгүй байна. За татаад хутгасан хутгаад буцаагаад хутгаагаа хөмрөө болгоод залуу пүрэв нэм залуу Отгонбаяраар давж өнөөдрийн барилдааны үзүү түрүүнд барилдахаа шалгарч байна. За татаад хутгасан хутгаагаад буцаагаад хөмрөө болгосон. За Баяр нэмэх Отгонбаяртай барилдаж байна. За Отгонбаяр өөр дээрээ татаад унжиж байна. За залуу бүх Баяр нэмэх Отгонбаяраар давж үзүүр дүрэнд барилдахаар шалгарч байна. Энэ хоёр бүхэн аль давсан шөвгийн дөрөв шалгарнаа. За залуу Болдбаатар лувсан дээр 3 давж өнөөдрийн барилдаанд шөвгийн дөрөв шалгарч байна. За ийнхүү Төв аймгийн Баянжарган сумын аварга шалралт адуучин тэмцээний үеэр дээлтэй бүхийн барилдаан зохион байгуулагдсан. За үзүүр түрүүнд пүрэв нэм Баяр нэмэхтэй шалгарсан. За улаан дээлтэй нь Баяр нэмэх, саарл дээлтэй нь пүрэв нэм. За пүрэв нэм хутгасан хутгаад буцаагаад дахимдсан. За ийнхүү Төв аймгийн Баянжарган сумын аварга шалралт адуучин тэмцээний үеэр зохион байгуулагдсан дээлтэй бүхийн барилдаанд залуу пүрэв нэм түрүүлж залуу Баяр нэмэх үзүүрлээ. Сумын цэг даргын даван газар адуучдын холбооноос адуучин залуучуудын дунд зохион байгуулсан хүчит үхэн барилдаанд уран мэхийг уралдуулан хүчийг үзэн барилдаж шөвгөрсөн тул өргөмжлөлт мөнгөн шагналаар шагнав. Монгол үхий босоо цагаан хийморь өөдөө байх болтугай. Засаг дарга Бямбадорж адуучдын холбооны тэргүүн Мөнх-Эрдэнэ гэсэн байна. За шөвгөрсөн Болдбаатар Отгонбаяр. За Баянжаргал сумын аварга шалралт адуучин тэмцээний үеэр адуучин залуучдын дунд дээлтэй бүхийн барилдаан зохион байгуулагдсан. За бүхийн барилдаан шөвгийн дөрөвд Болдбаатар Отгонбаяр хоёр шалгарсан. Бүхийн барилдаанд үзүүрлэсэн Баяр нэмэх адуучдын холбооны тэргүүн Мөнх-Эрдэнэ шагналыг гарт болж баяр хүргэж байна. За өнөөдрийн барилдааны түрүү бүх пүрэв нямд за сумын засаг дарга Гүрийн Бямбадорж шагналыг гардуулж баяр хүргэж байна. За, энэхүү Баянжаргалан сумын 2025 оны сумын аврагч лорд адуучин тэмцээний эхний таван байр шалгарсан адуучин залуудаа шагналын гар туулж баяр хүргэж байна. За, 5 дугаар байр шалгарсан Отгонбаяр сумын засаг дарга Гүрийн Бямбадорж шагналын гар туулж баяр хүргэж байна. За, 4 дугаар байранд 2 дугаар багийн адуучин Жанчуу Долов шалгарсан. За, шагналыг адуучдын холбоон тэргүүн Пүрүдэши Мөнх-Эрдэнэ шагналын гар туулж баяр хүргэж байна. За, сумын аврагч лорд адуучин тэмцээндээ адуун сүрэг оруулж дэмжлэг үзүүлсэн сумын гишүүн аварга адуучин Даваадорж 3 дугаар шалгарсан. За, шагналыг сумын засаг дарга Гүрийн Бямбадорж шагналын гар туулж баяр хүргэж байна. За, сумын аврагч лорд адуучин тэмцээндээ 3 удаа түрүүлсэн. За, сумын аваргаас тогтмол одоо шагнал байр шалгарч байгаа шүү дээ. Манай Даваадорж бол. За, Даваадоржийн дүү Даваадалай 2 дугаар шалгарсан. За, өөрөө сайхан барилддаг сумын заан цолтой. За, адуучин тэмцээндээ оролцож сумын аваргадаа 2 дугаар шалгарч байна. За, энэхүү Баянжаргалан сумын 2025 оны сумын аврагч лорд адуучин тэмцээний аварга адуучнаар за 2013 14 он сумын аваргадаа түрүүлж байсан Баасансүрэнгийн Баярсайхан аварга адуучны шагналыг гардан авч байна. За, шагналыг өнөөдрийн тэмцээн уралдааны гардан зохион байгуулсан за Баянжаргал сумын адуучдын холбоон тэргүүн Пүрүдэшийн Мөнх-Эрдэнэ шагналыг гардуулж баяр хүргэж байна. За, өнөөдрийн тэмцээн уралдаанд ямар нэгэн хэл маргаан байхгүй. За, дэг журамтай сайхан тэмцээн уралдаан зохион байгуулагдлаа. За, Монголын цэлгэр уудан тал нутагт уурхай барьсан, бугуйлаа барьсан адуучдын минь хийморь сулдан өөдөө явахын ерөөл өргөе. Мориндоо хайртай хүн эх орондоо хайртай гэдэг монголчуудаа морио авъя. За, өнөөдөр сумын аварга шалгаруул адуучин тэмцээнэ. За, өөр одоо 3 дахь жилдээ гардан зохион байгуулж байна. За, анх удаа Баянжаргал сумдаа ирж миний хувьд одоо бас бүсийн аваргаас аймгийн бүсийг хийж байлаа. Тэр тэмцээнд бас өөрөөс гардаг зохиож байсан. Өнөөдөр бас сумын аваргаа ч гэсэн өргөн дэлгэр сайхан хийж байна. Өнөөдрийн тэмцээний талаар сэтгэлээ хуваалцаач. Өнөөдрийн тэмцээн бас маш сайхан болж байна. Бас залуучуудын ур чадвар жилээс жилээр тусам бас төрмөндөө зогсоод бас улам сайжирч байна. Тэгээд одоо манай залуучууд тэгээ ирэх энэ аймгийнхаа аваргад бас амжилттай оролцох байх гэж бодож байна. Тэгээд аль болгон дээр л дэмжиж л хамтрах ажиллахыг л хичээж явж байгаа даа. Өнгөрсөн жил бас сумын аваргаа сайхан хийсэн. Энэ жил ч бас сайхан хийлээ. Энэ жилийн бас тэмцээн уралдааныг зохиоход ямар хүмүүс адуун сүрэг оруулав, ямар хүмүүс бас дэмжин ажиллав? За, манай адууч тэгээд адуугаа оруулсан Сүхбаатарын Бат Эрдэнэ гэж залуу ах маань оруулсан. Тэгээд одоо сумын аварга адуучин Нямсүрэнгийн Даваадорж сумын аварга адууч өнөөдөр түрүүлсэн манай Баасансүрэнгийн Баярсайхан гээд бас залуучууд хашаан дээр бас бүгд л ер нь хамтраад баг манай багийн залуучууд бас ерөнхийдөө сумын аваргуудаа 3 баг дээр ээлжиж хийж байгаа. Өнгөрсөн жил бол манай Жаргалант баг дээр адуугаа оруулаад бас дэмжиж их сайхан ажиллаж хамтран зохион байгуулсан. Энэ жил болохоор манай Улаах 2 дугаар баг зохион байгуулж ирэх жил болохоор Эрдэнэ 3 дугаар баг дээр бас зохион байгуулна. Ингээд 3 баг дээр тойроо зохион байгуулах тийм санал төрөөд бид нар адуучтайгаа яриад санал төрөөд тэгээ зохион байгуулаад явж байна. За, ер нь адуучин тэмцээнийг бас авч явахад холбоогоо нэгтгэхэд бас сэтгэлтэй л хүн авч явдаг. Тэгээ өөрийн чинь хувьд одоо ингээ 3 жил дараалан сайхан авч явж байна. Аймгийн явахдаа оруулна, аймгийн бүсдээ оруулна, аймгийн бүсээ бас сайхан юм. Тэгээд олон сайхан аваргууд энэ сайхан нутгаас бас төрөн гарах байхаа. Аа, тех ерөөл атаарч. Тэгээд манай энэ сумынхаа чинь тэгээд яах байлгүй дээ. Аймгийнхаа аваргт бас бид нар амжилт үзүүлээ, бүсдээ амжилт үзүүлээ, улсад амжилт үзүүлж бол бас нэг сум орон нутгийн нэр гарах юм байна гээл бид нар чинь хамтраал тэгээ зохион байгуул аливаа юм дээр бас хамтаал явж байна за. Тэгэлгүй яах вэ? Яах аргагүй 2023 онд улсын аваргаас бас манай төрөлд аварга маань бас мөнгөн медаль авчээ да. Та нар та бүгд ч гэсэн дагуулаад тамирчдаа дагуулаад бас 2022 оны аймгийн аваргад оролцуулж байсан те төр болд аваргыг. Тэгээ дараагаар нь дараа жил нь төр болд нь улсын аваргаас бас мөнгөн медаль хүртсэн шүү дээ. Тий. 20 22 оны аймгийн аваргад бас нэг хэдэн залуучуудаа сумын аваргад бас байрлсан залуучууд аваад би бас цугтаа цуг бас өөрөө бас оролцох санаатай оролцоод бас сайхан яваад манай төр болд маань бас 2 дугаар эзлээ. Тэгээд бас улсын аваргад орох боломж таарад тэгээ улсын аваргадаа бас уран ургачаар бас 2 дугаар эзлээд бас манай сум бас залуучууд бас чамгүй амжилт үзүүлээд байгаа. Тэгээд болдог юм байна гэдгийг дүрэм журмандаа захирагдаад тэмцээн сайхан болдог гэдгийг манай залуучууд ойлгочихсон. Дараа нь дараагийн тэмцээнд орохыг л ирэх жилийн тэмцээн хол байна тэгээ зарим залуучууд мултарсан залуучууд нь тэгэл хүлээгээл байж ах шиг байна. За ер нь энэ сайхан нутгаас Монголын бас уяачдын холбоо бас үүсэн байгуулагдаж байсан шүү тийм ээ. Тий, одоо Монголын оюутны холбоо хамгийн анх манай суманд нутагт бас Отрын бор гэрт. үүсгэн байгуулагдаж байсан бас түүхтэй. Тэгээд бас манай сум чинь бас онцлог Нялга уул гээд хуучин Нялга сум гэж нэрлэгддэг байсан. Нялга уул нь болохоор Монголын одоо адууны шүтийн ганц уул гэж бас уяаж ирж гарч шүтээ дахидаг тийм бас хайрхан. Тэрүүгээр бас нэрлэгдэж байсан тийм адуутай бол манай сум бол бас их салшгүй холбоотой сайхан нутаг. За, өнөөдөр сумын аварга шалгаруул адуучин тэмцээнээ Баянжаргал сумын засаг даргын тамгын газрынхан бас хамтран бас зохион байгууллаа. Өнөөдрийн тэмцээний талаар бас сэтгэгдэлээ хуваалцаач. За, өнөөдрийн тэмцээнд манай гурван багийн залуучууд маань их сэтгэл зүтгэл гаргаж сайхан оролцлоо. Олон залуучууд оролцож тэмцээн маань өрсөлдөөнтэй их сайхан боллоо. Тэмцээнийг маань зохион байгуулсан манай адуучдын холбооны тэргүүн Мөнх-Эрдэнэ маань бас их сайхан зохион байгууллаа. Бүгдээрэнд нь баяр хүргье. За, ер нь манай залуучууд бол ер нь анханасаа тэмцээн зохион байгуулж эхлэх үеэс л бол идэвхтэй оролцсон. 14 онд энэ үндэсний телевизээс цагаан далай нэвтрүүлэг хийж бас адуучин тэмцээн Монгол орон даяар хийж Морьтой Монгол аяны хүрээнд бас тэмцээн зохион байгуулж манай сумд бас зохион байгуулж ирсэн. Тэр үед бас залуучууд маань их идэвхтэй оролцож ирсэн. Тэгээ залуучууд одоо улам их олон олуулаа оролцдог болжээ. Сайхан байна. За, өнгөрсөн өвөл бол өнтэй сайхан өвөл болж хавар мал төл маань сайн төллөөд одоо эрт ногоо зун сайхан ургасан энэ жил сайхан дэлгэр зун болж байна. Тэгээ нутгийн зан олондоо энэ үндэсний их баяр наадам сайхан наадаарай гэж хүсэн ерөөе. За, баярлалаа. За, өнөөдөр Баянжаргал сумын аварга шалгаруул адуучин тэмцээндээ түрүүллээ. Нийтдээ сумын аваргатаа гээд гурав дахь түрүүлж байна. Баяр хүргэе юуны өмнө. Тэгээ одоо сумын аваргатаа гурав түрүүлнэ гэж мэдээж одоо бас амаргүй, тэгээд өнөөдөр яалчгүй одоо сайн байгаад бас түрүүлж байна. Өнөөдрийн тэмцээний талаар сэтгэгдлээ хуваалцаач. За өнөөдрийн тэмцээн сайхан болж байна. Нар урдагшаасан сайхан өдөр тэмцээнээ хийлээ. Тэгээд сумын аваргаа шалгарууллаа. Адуучин залуучууд сайн байна бас тий. Тэгээд нэг юу шүүрэн дээр жоохон алдчих шиг боллоо даа тий. За. Аймгийн бүсдээ бас сайхан оролцож харагдсан шүү тийм ээ. Аа тий, аймгийн бүсдээ сайхан оролцоо тэгээд. За, тэгээд одоо энэ жил аймгийн аварга шалгаруул адуучин тэмцээнд оролцохоос эрхээ авч байгаа юм байна. Олон сайхан тэмцээн уралдаан хүлээж байгаа хаа. Тэгээд цааш тэмцээн уралдаанд өндөр амжилт хүсье. За баярлалаа. За, өнөөдрийн адуучин тэмцээн сайхан болж байна. Тэгээд тэмцээн сайхан оролцож 2 дугаар байранд орлоо. <laughs> Булгианы төрөл жоохон эвгүй унаад хөлөө болгочлоо. Тамирчдын ур чадвар. Оо, аймар сайн байна уу адуучид бүгд. Өмнөх амжилтаасаа дурдвал. Өмнөх амжилт ер нь бага. <laughs> Ганц нэг нь л бооцоо тэмцээнд орсон. За, баярлалаа. Олон сайхан тэмцээн уралдаан хүлээж байгаа. Олон сайхан тэмцээн уралдаанд амжилт хүсье. За, баярлалаа. Өнөөдрийн тэмцээн сайхан болж байна. Сайхан залуучуудтай сайхан өрсөлдлөө. Гуравт орсондоо баяртай байна. Морьтой шүргэн дээр ер нь яагаад алдчихв? Жоохон алдлаа. Одоо яасаа мэдэхгүй л байна. Жоохон дутуу хийсэн хаа муруунд байгаа. За тэгээд олон сайхан тэмцээн уралдаан хүлээж байгаа хаа. Тэгээд энэхүү бас тэмцээнд нь амжилт хүсье. Монгол улсын аварга адуучин болоорой. За, баярлалаа. Ерөөл одор шиг. За, Отгонбаяр маань өнгөрсөн жил сумын аваргатаа 3 дугаар шалгарч байсан энэ жил 5 дугаар шалгарлаа. Сумын аваргаас хос хүрэл медаль хүртэж байна. Өнөөдрийн тэмцээний талаар сэтгэгдлээ хуваалцаач. За, өнөөдрийн тэмцээн сайхан болж байна өө. Нар хурдан ширсэн гоё тэмцээн боллоо. Бас олон сайхан залуучууд, найз нөхдүүд, дүү нар бас гоё шударга сайхан өрсөлдлөө. Гоё тэмцээн боллоо. Сумын аваргатаа ноднин гуравт ороод. Тэгээ энэ жил тавт орлоо. Тэгээ сайхан байна өө, сэтгэл өндөр байна. Адуучдын ур чадвар хэр байна? Өнгөрсөн жилийгээ бодвол уг нь бол юу гэж харагдаж байна? Зөө. Өнгөрсөн жил бас хүн арай олон байсан. Энэ жил бас арай хүн цөөтэй юм болоо. Тэгээ бас хүмүүс бас чанартай байна. Бас адуучин тэмцээн сайхан боллоо. Тий. Өөрөөс бүхийн барилдаанд бас шөвгөрлөө шүү дээ. Аа, тэглээ. Бас хаяа нэг барилдаанд таараад бас барилдчихнаа. Тий. Бас нэг сумдаа барилдаа нэг өсгөрөөдөөтэй бүх тэр нэг үзсэн бас. Актер гавхгүй тэгээ яг найзуудынхаа дунд наргаа болоод нэг үздэг хаяа нэг. Аа, баярлалаа. Цааш нь тэмцээн уралдаанд өндөр амжилт хүсье ёо. За, баярлалаа. Найзынхаа ч гэсэн ажилд өндөр амжилт хүсье. Манай адуучдын холбооны тэргүүн Мөнх-Эрдэнэ гэж миний найз мундаг залуу байгаа маа. Бас энэ адуучдын холбоог бас өчнөөн жил ингэж сайхан хүч хөдөлмөр гаргаж авч явж байгаа бас найздаа бас баяр хүргэе. Тийм ээ. За, тий, та хэддээ бас их баярлалаа. За, баярлалаа. За баярлалаа. Найздаа өндөр амжилт хүсье. Монгол адуучин Entertainment. Үндэсний өв соёлыг түгээн дэлгэрүүлэгч Хошгом брэнд. Эрүүл хүнсээр дэлхийг дайлна.